Сайн байцгаана уу? Намайг Төмөр Атын Замбаг гэдэг. Би одоо 18 настай. Монгол Улсын ерөнхий боловсролын 96 дугаар сургуульд төгсөх ангид суралцдаг. Би аав ээж ах эгчтэйгээ тавуулаа амьдардаг. 2016 оноос хойш хөлбөмбөгөөр тууштай хичээллэж Хараацай клубт хаалгачийн байрлал тоглодог. Дүүрэг болон улс олон улсын тэмцээнүүдэд амжилттай оролцсон. Сүүлийн жилүүдэд 2025-26 оны эмэгтэйчүүдийн лигийн багаараа нэгдүгээр байр эзлэн шилдэг хаалгачаар шалгарсан. Аав маань хувиараа ачаа тээвэр эрхэлдэг, ээж маань сувилагч 20 гаруй жил хийж байгаа. Эгч маань шүдний эмнэлэгт мэс засалчаар ажилладаг. Ах маань Казахстан улсад суралцан ажиллаж байгаа. Ам бол тавуулаа. Би Хятад улсад хятад хэлийг эзэмшингээ өргөжлүүлэн шүдний мэргэжилтэн болохоор зорж байна. Яагаад гэвэл ээж эгч хоёрын үлгэр дуурайлал надад бахархалтай санагддаг болохоор энэ мэргэжлийг сонгосон. Хичээл зүтгэл, тууштай байдал, ялалт. Яагаад гэвэл спорт надад тууштай хөдөлмөр нь сайн үр дүн авчирдаг гэдгийг харуулсан. Яагаад гэвэл Хятад улс түүх соёл, технологийн тэргүүлэгч улс юм. Хятад хэлийг сурснаар миний ирээдүйд маш том давуу тал болно гэж бодож байна. Мөн би олон улсын оюутнуудтай найзаж нөхөрлөн амжилтанд хүрмээр байна. Та бүхэнд баярлалаа.